Ургах нарыг төрүүлж угтах дорндын уудам талаас уулс улсын оргил сүмбэрлэх, увсын цэнхэр хязгаар хүртлэх, өнгө тунмал манхан шаргал өмнийн говийн уужмаас өргөн цэнхэр далай цэлэлзэх, хөвсгөлийн алс хязгаар хүртлэх, 408 зохист тохой нийлүүлж суралцсан 40 жилийн өмнө эрдмийн аянд дөрөөлсөн бэхэн гоёлтой, улаан туузтай, нандин нөхөрлөлтэй, насны дурсамжтай 40 жилийн өмнөх мөнгөн хонхны чимээтэй, үнийг баяраар хуваалцах андын үнэнч сэтгэлтэй бид Монгол 95-чууд. Цас бүдэрсэн шинэ жилийн үдэш, цагийн хуудас шинээр эхлэх агшинд гэрэлгээгээ баярын инээд цуурайлсан гэгээн мөчийг хамтдаа угтъя. Алтан хуудас нээх мэт ард үлдсэн он жилүүд, амьдралын замд гэрэл нэмэх нандин мөчүүдийг хамтдаа бүтээцгээе. Монгол 95 төгсөлтийн 30 жилийн хаалтын шинэ жилийн шоунд эрхэм найзууд та бүгдийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Үйл ажиллагаа 2025 оны 11-р сарын 29-ний өдөр их найд төв Triple Event Hall танхимд болно. Анги хамт олон аймаг дүүргээрээ нэгдэж нэгэн үдшийг дурсамж дүүрэн өнгөрүүлцгээе.